Насан туршийн боловсрал гэж юу вэ? 1. Бүх нийтийн тасралтгүй боловсралыг дэвшлүүлэх сургалт. Амьдрах ухааны боловсролын сургалт. Иргэний боловсролын сургалт. Гэр бүлийн боловсролын сургалт. Гоо зүй боловсролын сургалт. Ёс суртахуун боловсролын сургалт. Шинжлэх ухааны боловсролын сургалт. 2. Дүйдсэн хөтөлбөрөөр боловсрал нөхөн олгох сургалт. Бага боловсрал нөхөн олгох сургалт. Суурь боловсрал нөхөн олгох сургалт. Бүрэн дунд боловсрал нөхөн олгох сургалт. 3. Амьдрах ухаанд суурилсан бичиг үсгийн сургалт. Хинч, хизээч, хаанч насан туршдаа суралцах боломжтой. Иргэний эрх үүрэг. Сайн байцгаана уу? Иргэд та бүхэнд насан туршийн боловсролын эрх зүйн боловсролын агуулгын хүрээнд дараах хичээлийг явуулж байна. Та бүхэн анхаарлаа хандуулна уу? Бидний өнөөдрийн хичээлийн сэдэв иргэний эрх үүрэг. Хичээлийн агуулгатай танилцгаая. Иргэн гэж хэн бэ? Иргэний эрх, иргэний үүрэг, иргэний эрүүл мэндийг хамгаалах үүрэг, иргэний хариуцлагын тухай бид өнөөдөр авч үзнэ. Иргэн гэж нялх нас, залуу үе, хижээл, өндөр нас бүх хүмүүсийг хэлнэ. Өөрөөр хэлбэл иргэний эрх зүйн харилцаанд оролцож эрхээ хэлж үүргээ гүйцэтгэх чадвар, чадамж бүхий хувь хүн бүхнийг хэлнэ. Иргэн та эрхээ хэрхэн сайн мэдэх вэ? Эрхээ эдлэж чадаж байна уу? Үндсэн хуулийн 2 дугаар бүлэгт Монгол улсны иргэний эдлэх ёстой эрхийг тодорхой зааж өгсөн байдаг. Үүнд иргэн амьд явах хэрэгтэй, эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй, өргөдөл гомдол гаргах хэрэгтэй, сурч боловсрох хэрэгтэй, эрүүл мэндийг хамгаалуулах хэрэгтэй, хүн бүр нийгмийн амьдрал тэгш оролцох эрхүүдийг эдлэнэ. Иргэн та үүргээ биелүүлэхдээ өөрийнхөө өмнө, бусдын өмнө, нийгмийн өмнө хариуцлагатайгаар биелүүлнэ. Иргэний эрх үүрэг гэдэг хоёр ойлголт бол салшгүй холбоотой. Харин та ямар үүрэгтэй гэдгээ мэдж байна уу? Үүргээ та хэрхэн сайн мэдэх вэ? Үүргээ та биелүүл чадж байна уу? Та өөрөө юу гэж бодож байна? Үндсэн хуулинд иргэний үүргийг үндсэн болон журамт гэж ангилаж авч үзсэн байдаг. Үндсэн хуулинд үндсэн хууль болон бусад хуулийг дээдлэн хүндэтгэж сахин биелүүлэх, хүний нэр төр, алдар хүн, эрх, хууль ёсны ашиг сонирхлыг дээдэг, хуулиар ногдуулсан албан татвар төлөх, эх орноо хамгаалах, хуулийн дагуу цэргийн алба хаах үүрэгтэй. Иргэний журамт үүрэгт иргэн хөдөлмөрлөх, эрүүл мэндийг хамгаалах, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, байгаль орчноо хамгаалах үүргийг гүйцэтгэнэ. Бид өнөөдрийн хичээлээр иргэний эрүүл мэндийг хамгаалах үүргийн талаар тодруулан авч үзье. Халдварт өвчин тархаас сэргийлж хөл хорой цэрийн дэглэмийг сахиж мөрдөх үүрэгтэй. Одоо үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор төрийн зүгээс иргэнийхээ эрүүл мэндийг хамгаалах эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор хорой цэрийн дэглэмийн шийдвэрийг тодорхой хугацаанд дагаж мөрдөхөөр гаргасан. Иймээс иргэн бүр хорой цэрийн дэглэмийг сахиж мөрснөөр өөрийгөө болон бусдыг эрсдлээс сэргийлж чадна. Эрүүл мэндийн боловсрол эзэмших, хэвшүүлэх, амьдрал ахуйн таатай нөхцөлийг бүрдүүлэх үүрэгтэй. Бид өдөр тутамдаа дараах дадлуудыг хэвшүүлснээр өөрийгөө болон гэр бүлийн гишүүдэд халдварт өвчний эрсдлээс сэргийлэх боломжтой. Үүнд гараа тогтмол зөв хувааж хэвших хэрэгтэй. Харин та болон таны гэр бүлийн гишүүд гараа дарааллын дагуу зөв хуваадаг гэдэг та итгэлтэй байна уу? Та бүхэн дараах бичлэгийг анхааралтай үзээрэй. Ингээд гараа хэрхэн зөв угаах дарааллыг хүргэе. Эхлээд гараа усаар нургана. Гарын бүх гадаргыг хамрах хангалттай савн хийж авна. Алгаа хооронд нь үрнэ. Нэг гарын алгаар нөгөө гарын алга, арт тал, хурууг үрж цэвэрлэнэ. Хоёр гарын хурууны завсрыг цэвэрлэнэ. Хурууны үеэр нугалж, алган дотор хуруунуудыг сайтар үрнэ. Эрхий хурууг гарын алган дотор эргүүлэн үрнэ. Гарын хуруунуудыг алган дотор эргүүлэх хөдөлгөөнөөр сайтар үрнэ. Гараа усаар зайлна. Гараа нэг удаагийн ачуураар арчина. Гойжуурыг альчуураар жирэглэн хаана. Таны эрүүл мэнд таны гарт. Халдварт өвчний эрсдлээс өөрийгөө болон бусдыг хамгаалахын тулд та бүхэн амны хаалтыг зөв зүүж хэрэглэж хэвших хэрэгтэй.
Амны хаалт зүүхийн өмнө гараа дарааллын дагуу маш сайн угаасан байх хэрэгтэй. Эсвэл та спиртэн цууртай гар ариутгагчийг хэрэглэж гараа ариутгасан байна. Амны хаалтыг зүүхдээ ам хамраа бүрэн хааж зайв завсар байгаа эсэхийг та шалгаарай. Амны хаалтыг 2-4 цаг зүүж хэрэглэнэ. Амны хаалтыг солихтоо бохирдсон хэсэг та гараа хүргэхгүйгээр уяанаас нь борж ойр байх хогийн савнд хийгээрэй. Харин дараа нь та гараа заавал ариутгах нь. Үүний тулд та гараа дарааллын дагуу зөв угаана эсвэл спиртэн цууртай гараа ариутгачаа ашиглаарай. Мөн та халдвар төвчний эрсдэлтэй үед дасгал хөдөлгөөнийг тогтмол хийх, өөрийн амьдарч байгаа орчиндөө болон албан тасалгаандаа агааржуултыг өдөрт 2-4 удаа хийх хэрэгтэй. Илчлэг тэжээ сайтай хоол хүнсийг сонгож хэрэглэх хэрэгтэй. Мөн архи тамхи согтууруулах ундаанаас татгалзах, сайн унтаж амрах шаардлагатай. Стресс дархлааг бууруулна. Та өөрийгөө болон бусдыг ямар нэгэн байдлаар бухимдуулахгүй байх хэрэгтэй. Та бүхэн дээрх дадлуудыг өдөр тутамдаа хэвшүүлснээр өөрийгөө болон хайртай хүмүүсээ халдвар төвчний эрсдлээс та урьдчилан сэргийлж чадна. Халдвар төвчний үзлэг шинжилгээнд өөрийн санаачлаар эмч болон эрүүл мэндийн байгууллагад хандаж эмчилгээ, тусламж үйлчилгээг авах үүрэгтэй. Ингэснээр та халдвар төвчөнд харахаас сэргийлж чадна. Хорт авдраас урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэг, үзлэг шинжилгээнд товлсон хугацаанд хамрагдах үүрэгтэй. Уг заалт 2019 оны 10 сарын 17-нд эрүүл мэндийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлтөөр орсон. Та ямар шинжилгээ өгөх боломжтойгоо мэдж байна уу? Та дэлгэцэнд анхаарлаа хандуулан хэдэн наснда ямар шинжилгээ өгөх боломжтойгоо мэдэж аваарай. 40 настай иргэн та ходоод улаан хоолойн хорт хавдрын эрт илрүүлэг үзлэг шинжилгээнд 1 удаа хамрагдах хэрэгтэй. Мөн элэгний БЦ вирустэйгч хатваралтай иргэнийг эхо хавдрын маркер биохимийн шинжилгээнд жилд 1-2 удаа хамрагдана. 50 настай иргэн та бүдүүн, шулуун гэзний хорт хавдрыг эрт илрүүлэг үзлэг шинжилгээнд 2 жилд 1 удаа хамрагдана. Уушигны хорт хавдрыг эрт илрүүлэг үзлэг шинжилгээнд жилд 1 удаа хамрагдах боломжтой. 30-аас 60 настай эмэгтэйчүүд умайн хүзүү, хөхний хорт хавдрыг эрт илрүүлэх үзлэг шинжилгээнд 3 жилд 1 удаа хамрагдах боломжтой. Бид иргэний эрх үүрэг болон эрүүл мэндийг хамгаалах үүргийн талаар авч үзлээ. Иргэн та эрхээ эдлээд үүргээ биелүүлээгүй нөхцөлд хуулийн хариуцлага хүлээнэ. Таны эрх бусдын эрхээр хязгаарлагдаж байдаг. Өөрөөр хэлбэл нийтийн эзэмшлийн гудамж талбайтай нус царай хайсан, тамхиныхаа эсрэг хайсан, хогоо хайсан тохиолдолд хуулийн дагуу хариуцлагыг хүлээнэ. Мөн хорой цэрийн дэглэм тогтоосон үед шийдвэрийг зөрчсөн тохиолдолд эрх бүхий албан тушаалтан танд хуулийн хариуцлагыг хүлээлгэнэ. Бид өнөөдрийн хичээлээр иргэний эрх, иргэний үүрэг, эрүүл мэндийг хамгаалах үүрэг болон хариуцлагын тухай авч үзлээ. Иргэн та эрхээ эдлэж, үүргээ биелүүлж, хариуцлага ухамсарлаж амьдраарай. Танд амжилт хүсье.